Энэ ямар аа? Гоё юм байна уу? Чи хараа биш үү? А гоё гоё. Харж байгаа тийж болохгүй юу те? За энэ ямар аа? Гоё юм байна. Хайл тардаг шьт. За. Чия чи чи. За хайр нь бол өргөдө болчлоо шүү. Гадуур нь пижако өмсөж чинь. Өнөртөөс атсан утсан авсан. Костюм авчи. Цагт болж байна арай. Хөй. Долоог өчсөн байна. Явь. За гарай. Гэлцээр. Би явахгүй. Үгүй яасан би. Явахгүй. Чи сая хувцас өмсөхгүй байсан юм чи яагаад ингэж явах болчихоо? Явахгүй. Чи юу гэсэн үг бэ арай? Өнөөдөр анхаагийн төрсөн өдөр. Анхаагийн төрсөн өдөр дээр найзуудаараа гэр бүлэрээ цуглана гэж ярьсан шүү дээ арай. Яс яга явахгүй гэдэг юм. Аа? Өмсөх хувцас олдохгүй байх гэдэг юм уу? Үу. Тэгээ яс юм. Таргалцсан гэдэг юм уу? Үу. Тэгээ яга явахгүй гэдэг юм. Өмсөх олдохгүй юм олдохгүй байх. Чи юу гэсэн үг бэ арай? Энэ зөндөө чиний хувцас шүү дээ энэ хараа. Улаан палаач байна, цигэр байна, улаан байна, цигэр байна, улаан байна, хүрэн бор байна, шото байна, шоуг судалдаа судалгүй ягаа миний нэгэн сороч байгаас харж байна. Тийм байгаа шүү дээ арай. Чи энэ олон палаачнаас өмсчихөж дээ арай. Хөөе энийг өмсчихөө энэ гоё шүү дээ. Энэ гоё. За яшиг би наад чи сарагийн төрсөн төр дээр өмссөн шүү дээ. Тэр ямар юм бэ? Сараа чи танаа найз. Анхаа чи манаа найз арай. За хин яаж нэг өмссөн юм өмсчихтээ. Оо тэгвэл энийг өмсчихөөч арай. Энэ гоё шүү дээ. Энэ хараа энэ. Аах наачстаа шаалхгүй л гээ. Юу мэддэг юм бол мэдтгэл ахгүй юу? Брэнди балаж авчихгүй юм миний буруултаа. Өс тэгвэл энийг өмсчих арай. Энэ гоё харагдах юм шүү. Энэ хараа. Гялцсан мэлцаа тэр. Энэ гоё юм биш. Оо би наатгач ямар өмсөх гэж авсан юм уу? Өдөрөө яах гэж авсан юм? Зүгээр гоё санагдаад хаар навсан. Яа юу сүг юм бэ? Чи энэ палач би энэ палачыг авахгүй бол миний нойр хүрхгүй нэгсэр уугаад үгсээр уугаад авахлаа үст дээ. Яа тий халин авсан байсан чи дургуун өрөөд авмаар санагдаад. Шар өглөө авсан. Юу сүг юм бэ? Би найз шинэ палач авчихгүй шар өглөө нёгийг авчдаг гэмээ яа. Би одоо найзуудаа шар өглөө яах вэ? 5-7 4-7 гэдээ ээлжээж машинаа солиод авах уу аа? Чи хараа. Тэгвэл ингэчихээ. Миний нөгөө Францаас авчирч байгаа шар байгаа шүү дээ. Тий. Тэрийг өмсч. Нэг тэр болох юм шүү. Тэр ч гоё яа. Тэгээ. За гэсэн өмсч гарай. Хараа, хараа. Яаж ил та? Усан дараах юм. Чи юу вэ? Яспи. Би чи нарыг солихгүй. Би чамд төрсөн үед явах гэж аль 2 цагийн өмнө хэлээв үст дээ. Тэгээ. Би чи усаснаар өөрийгөө бэлтгэсэн байж болтгоо мó. Би өмсөх хүчээр сонгох байсан чи яаж усан дараах юм? Тэр ямар хамаатай юм бэ хараа. Үчи цаг 2-3 минут шүшүр зогсоод гараад ирдэг бол хамаа алга. Чи яадаг вүлээ? Шүшүр өгөөчлөөр календар гардаг шиг байгаа лээ. Би энэ дээр ус бүнжгрүүлж урсгаа байгаа лээ. Байгаа лээ гэсэн чи бие хөөсчөд 17-20 минут байгаа лээ. Календар гардаг шиг. Тэгэл цаа одоо нөгөөч уснаас гарч ирээд бие ачаа шууд уцаа өмсөх байх гэхээр үгүй шүү дээ. Гарч ичээ шууд бие тослоод хөднөөс ихлээ. Бие тослоод 5 минут. Ингэ тослоод 5 минут. Тэгээ чи чи би 10 минут 15. За одоо нөгөө чи бие толцсон юм чи уцаа өмсөх байлгүй дээхээр харин нүрээ бодоохыг яаж. Тэгээ чи нүүр дээр зур зураад бараг 30 минут. Ингээ цаг 2 цаг болох гэдэг нь штэ. За би явах байлаа. Яа! Явхта хараа. Явхгүй. Чи анхаагийн төсөөд найзуудаараа очихыг яриа үст дээ. Явхгүй. Явхта! Одоо уучлаарай явъя. Явэлта! Явэлта! Үч хамаг энэ уурсаа таарч би яаж явмаар санагдах юм? Уурлах байлчин. Уурлах байлчин явах уу? Чи уурсаа сэнтэ. Уурлаг байна. Долоо очиод байна явах уу гэж юм. Цаа чи уурчин байгаа юм. Уурлаг хараа. Явах уу? Уурсаа сэнтэ. Уурлаг үстэй! Явэлта! Чоро уурсаад намайг гэрээс гарах ямар ч наастргүй болгочлоо. Наастргүй болчлоо. Тийм. Түүд хараа ингэ. Эртхэн гараа замаараа нэг дэлгүүрээс айтайхан наастр авчихлаа та. Аа? Дэлгүүрт наастрий чинь янз янзаар нь зардаг болсон байлээ. Юу яриад байна та? Хараа. Би тэ уурлаад байлаа. Хамт явъя л та. За тэгвэл би усна ордог юмаа гэхэд ядаж үсээ аваач. Яа. Хурдаараа. Дотоо өнгөрцөн штэ. Яриад хэнтү А байна. А гэрээсээс явчихын өшөө. 13 хурдтай замдэр явчихын. Гэрэл дөхөө. Юу гэнэ? Үтгэж дэйна. За. За одоо очлоо. За. Ой, нарсан дөхөө.
Яачаа? Яачаа? За нөгөө нөгөө төч бүгд нэг анхаад битлээ өгөхгүй. Чи бит хоёрыг хүлээгээд байна гээд. Яв. Газар. Хараа. Яса. Уя, үсээ угаагүй юм явъя та. Чи ер нь ганцаар явчихаа. Би явахгүй байлсан. Яа! Явъя та хараа. Нэрэ, нэрэ. Ганцаар явчихаа хараа. Би нэр яг үнээс хэлж би уурлаг шүү. Нэрэ, нэрэ таа. Аха. Угаасаа та надад найз юм чи. Чамаг ирэхгүй болохоор уурлал намайг ямар эсвүүг юм шиг юм биш үү? Ганцаар явчихаа. Бүгд би ганцаараа явлаа шүү. Тэгээд үндэ надад бол гэрээс гарах ямар сонирхол байна. Харин би гэртээ гоё хоол игээ чамаг хүлээгээд ичи заая. Айда би төрсөн өдөр төр юм идчихэд ирэх байлгүй тий. За за. За за явлаа штэ. Яв яв сайхан сууж гад ирээрээ. За за. Явлаа штэ. Явач тий. Нэрээ явлаа шүү. За за бай. Хой. Эс. Гархаас өмнөг үсчих болохгүй юу? А за тий. Гархаас өмнөг үсчих. За. Йоо ганцаараа явлаа гэж яарад хальт үсэж ингэв. Яа юуруус хальт үсэхгүй штэ арай. За хальт биш үсэ хальт биш. Басна. За харин явлаа. Юу яарав? Хэвчтэй бүр. Юурээсээ яарахгүй штэ хараа. Зүгээр л явчих штэ би. За. Ганцаараа явлагч. Бүү баяр. Баярлаа гоё. За үнсцэн. За ганцаараа явж ирэх баярлахгүй. Яахгүй гарь. За. Яахгүй гарч ин хараа. Юурээсээ ганцаараа явж ирэх гэж баярлаа гоё. Харин ч ганцаараа явж байгаадаа бутрааж явж ин хараа. Ганцаараа явж байгаадаа бутрааж явлаа шүү яарав. Яв яв. Яа над чи энэ телекгүй байдаг болов аа? Төрсөн өдөр хоцорчоо саран дээр буусан юм шиг ингэ юм. Явлаа шүү. Яваа. Үчи бүр яваад гараад явчихаа бо тээ. Ини чи мэдээд би яваагүй заяо. Очсны үүд байж исэн. Ганцаараа явчих дээ. Хяраас гүгэж гарч ийн. Би чи яарч гүгэж гараагүй. Чи өөрөө намайг ганцаараа явуу гэв үстэй. Чи хамт явъя гэж хэлж байсан ш. Яа за хамт явъя. Түрүү тэгж хэлээгүй ш. Чи өөрөө намайг ганцаараа явуу гэв үстэй. За түгэд ухраач өөрийгөө. Уцаага гүйлгэх цаа ара. Ухаац. Тэр. За хэрэгэд ороод ирсэн. Хараа хамт явъя. Я хамт явъя. Би хамт явъя нөгөө. Уцаа сайдаа тэр. За тэгэл цараа хараа. Гэс бачаамш тэгэл гарыг хурдлаараа Аро А шатар өсч ирсэн орж орж Юу гэнэ? Харчлаа. За За байнга хэлээрэ. Очих сэтгэл байсан шүү гэж анхаад хэлээрэ. За Хараа бид яа гэс ариччлаас ойлоо. Хурдлаа. Би явахгүй чи явахгүй юу? Яс би. Би шамд хэлдэг юм шне. Би миний найзгаа төсөөлөд яга цагтаа очиж болтгүй. Тийм шне. Яс би. Харчлаа гэж юм дүү. Бүгдэрийн эстрад дээр хоол идэх дуусах гараа явж ийн гэж шне. Арайчтай чи нэр нэг юм явахгүй ягаад ийм амар удд юм бэ? О. Бано. А хаяа хөшөө шат дээрэл байна. Эстранаас гараад клаб орох гэж байна. А за. Шууд нактабр чи яваад очи. Тараагүй байгаа биш тий. Шууд нактабр чи яваад очи. Яагаад гэс? Хайсан шүү. Яваад очи гэс. За яваад тарай. Гэтэл. Хараа. Өсөрэ. Өсөж гэнэ шатаа тий. Яг нэ усаад нактабр шатаа шатаа заяа. За за тий тий. Би мэчэр мэчэр хараа. Юу сен? Пам орно гэлөө. Оо клаб орно. Клаб орно гэлөө. Яаж юм утсна юм бэ? Утсаа сайлаа тий. Нар зодомго. Би яши гадаа гараад Атагаа дагаар амцгала үлээч. Яачва? Усанд орчих байгаа да. Энэ хүүхнүүд яхара нэг юмд явахгүй ингэж уддаг байна. Дор ойж 3 цаг. Тэгэд ирчүү бид нар яач вэ? 3 минут байхад хангалттай. Өөрийгөө толин тарлаа усэ нэг гээлтэй болоо өөр юу ч байхгүй. Гэрээ тэнд уудах юм аа. За яаса. Нараас олгохыг хүлээ гээл сууж гинөө. Сайн байна уу хэмбэ та? Гарч ирэх гэж боё болж байгаа биз? Усан дор нэг өлөө 5 минут. Нэг өлөө 5 минут таслана. Дорого аа таслана. Ош та манай гэрт олж байгаа үйл явдлыг яаж юм сайн мэдээд бай. Та хий. Мэдлгүй яах вэ? Би бол чи бол би. Ойлгож байна уу? Би бол чи бол би. Тий.
Наад чи юу гэсэн үг? Юу гэсэн үг гэж? Яасан? Нараас одоо чиний Францис авчирсан палачиг өмсгөө байгаа үст дээ. Гэрээсээ гаргаж 2-3 цаг болж байгаа үст дээ. Өшөж явах уудах юм болоод 2-3 хондог болно ойлгож ирв. Хөөй. Та манай ихтрийг ингэ сайн мэдээд та юу хий бэ хөөй? Би чамд хэлээдэ шүү дээ. Би чиний 40 насч ир байна. Миний 40 насаа тэрэг юм уу чи юу айлах уу ааш юм бичиж байгаа. Үнэхээр миний 40 нас юм уу? Би чамд натлах уу? Чиний баруун тачи үзүүдээр ийм том сорив байгаа үстэй. Аа, нохоо тацуулсан уу? Тэгээд байгаа. Эжэг чи нуруунд дээр ийм том бөөрхи 10 мянга байгаа үст байгаа. 3 хүн ширхэг үстэй үс нэмэрхэн урттай байгаа үстэй. Тий. Миний нас дээр ийм урттай болно. Үс дээр миний 40 нас юм уу? Тэгээд аль нэг шаар та. Бүх нэр нь надтай адилхан юм гэхдээ ямар тэнэг юм бэ чи ойлгохгүй байна. Тэгтээ хутлаа яриад одоо бүр кинон дээр гардаг шиг аа. Кино гэсэн амьдралаас үтлээ байдгийг заяа. Жодмаад гитэхгүй бол би чамд нэг юм хэлье. 30 секундын дараа чанаас л залуу дэлгүүрлээ явж байгаа замда тэгэлдэж ороод бос цаашаа гүйж хаад машин дүүргүүлнэ. Ойлгосон. Машин тэр залуу 3 сар тоглол явна. Тоглол явна. Тэгээд нэр юм уу гараад ирлээч. Юу яах вэ? Ганцаараа яаж зогсоо бэ? Ганцаараа. Ганцаараа л өчтэй. Би энд ганцаараа байна уу? Гав ганцаар ханаа л ингэж их юу хийгээс босоод байгаа. Тийм үү. Би яа зүгөр үү? Зүгөр зүгөр. Дэлгүр амхаа нөгш. Анзаарсангүй. За. Хөөй. Энд таныг харахгүй юм уу? Би зөвхөн чамд харагдана. Эх. Яна нэр хургаад мөрмөлчлөө шүү дээ хөөй. Яах вэ? Наа чи зуршил зугаас ямар гайчихгүй шов тавлин гараал явж байгаа. 3 сар гараж байгаа ингэж хазгар л байгаа өөрө болохгүй зүгээр. Хөөй нэрээ би 40 нас ирээдүгээс над тэр хүрээд ирж байгаа юм гэж юу? Би чамтай маш чухал асуудал ярих гэж ирлээ. Би 20 насндаа алцаг алтайгаа засах гэж ирчээ дэр ойлгож байна уу? Чи одоо энэ зэрэг сар солигдож зүг анхаагийн төсөлтөрт явах гэж байгаа үстэй. Тий, анхаагийн төсөлтөрт явах гэж. Би нар солигдож зүг яваад анхаагийн төсөлтөрт очиод гэрлээ гэдэг бүсгүүдэд танилцж чадаагүй байхгүй юу? Тийм учраас чи нар солигдож зүг тэр төсөлтөрт рүү явж болохгүй. Яагаад гэвэл чи гэрлээ гэдэг бүсгүүдэд танилцж чадахгүй гэсэн үг. Хэрвэ чи гал зарах нь явах юм бол гэрлэг гэдэг бүсгүүдэд танилцгаая. Ойлгож байна уу? Гэрлэг гэж танилцах юм бол хоёр давхар хаа бос, унах, хунаа, машин, мөнгө төгрөг бүх юмдаа сайхан амьдрах болно. Аа хүжин, нефти магнат. Ойлгож байна уу? Чиний бензин ямар үнэтэй байна? Одоо бензин 1680-тай байгаа. Миний үед бензин 50 юан орно. 50 юан аа. Тий. Яхара юан болчихдгийг. Бүх юм тийм болно. Ойлгож байна уу? Тийм учраас би сайхан амьдрахын тулд урд нь алдсан, алдаа гацсахад тэр ойлгож байна уу? Хөөе, бач та. Хамгийн гол дээр гэрлээ гэдэг чи айтайхан хүүх юм. Янзын сайхан хүүх ээ. Тийм учраас чи нарын солигдсон ийшээ хамт яавч явж болохгүй бид үү? Аа зүгээр одоо би нарын солигдсон салах хэстэй байх тийм үү? Чие яач вэ? Хэлийг юм уу? Аа таа солигд гараад ирэв заяа. За гачир гутаа. Оо яна хараа би уцаа мартчихээ гутаа. Ястаа салах хэстэй бүх хатуу үгөө хэлээд сал ойлгосноо. За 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 яна би их нэртэ хатуу үг хэлж чадах болов. Зүгээрээ би чам туслаа. Яна наач ямар айлтгий. Хараа бид бач та явах уу? Оо за. Оо бачаа. Үгүй яна Ярч чад утсаа мартчихжээ. Чиний нас салан бал энэ нас залхаж байна. Гүйчээ. Тэнийг машаа. Юм уу маш шалгаа гаргахад яадгийг. Чиний нас салан бал байдлаас чи би залхаж штэ. Би чамаас өөдөж салыг гүйчээ. Би өөр чамаас өөдөөд байгаа шүү. Салыг гүйчээ тэнийг хөөх юм бэ. Уу хаад уцмарснаас болж юу? Шилав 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 шилав. Наалт хөөс юм. Тэгэлгүй яах вэ? Тэгээ алгад нь шүүгээ хэлчихгүй тэгсэн бол мөрөө. Нэг дэрэг зэрэг алгадтай бол хамаахгүй. За яана. Хамгийн гол нь гэрлээ чи айтайгаа өгөн биз дээ. Хамгийн хоёр хүүхэд. За яв яв гэдэг. Яв яурд. Хайсхалаа хоёр бай. Бас химбэ? Химбэ бас. Би та хоёрыг 60 нас байна. Мууэч би 60 таада жоохон жижигэрсэн байна уу юу? Илгүй яах вэ? Хөглөж байгаа чи жижигэрлгүй яах вэ? Ямар ч үсэр 60 наслах юм шиг байна. За 40 насаа чи их том алдаа хийх гэж байна да. Юу гэсэн үг вэ? Юу юу гэсэн үг ингэж наран солонгийн наад 20 настай хамт төрс өдөрт нь хамт явуулах хэрэгтэй. Юу гэсэн үг бэ? Би гэрлээтэй сууж сайхан амьдмаар байна шүү дээ. Чи өнөөдөр хүм хөөс амьдралыг сайхан гэж бодчихно. Үгүй ээ чи их том амд урчих болохгүй. Юу гэсэн үг тэгээ яах юм? Гэрлээ гэдэг үгтэй танилцах болохгүй. Гэрлээ гэдэг үг чинь миний наснаар нөхөртөөгөө хамт заллигийн хэрнэр хоёул хоёулаа шарамцсан. Чи тэгэж шарамцсуумаар байгаа юм уу? Тэр нь яагаад шарамцуудаж байгаа юм? Заллигийн хэрэг хийсэн. Улсыг залилсан. Үтгээд энэ сай 40 нас чинь над дээр ирээд өчи одоо нарын солонгоо салаа. Гэрдээ гэдэг үгэндээ суух юм бол сайхан амьдрал, баян цадглаа амьдрал гэсэн бол би сайн нарын солонгоо салаа гэдгийг хэлсэн шүү дээ. Үгүй ээ, насны бүх чарангийн хатаас болсон болохгүй. Тэр нь ямар хүн тэр гэрлээ гэдэг. Үгүй, тэр чинь зүгээр амил зүтгэр. Оо, та одоо энэ миний хоорондоо ярьж байгаа дэрхэд яах вэ ямар малаа. Юу яаж битгий бэ? 40 наснаас хойш амьдралаа би мэдгүй шүү дээ. Тэр ямар амтай хүмүүс ярьдаг шүү дээ.
Ирчүүд өрөд 40 насны дээр нэг эвгүүтэх гээд байдаг шүү гэсэн яг тэгээ явж байгаа байж тийм хараа. Мөр байлэр юм би. Тэгээ би одоо яах юм бэ ой? Бүгэсэн нар судлагын цагнад оруулсан шүү дээ. Эй, та зүгээр. Бүх юм төрүүчийнхээ эгэлсэн цагаас дахиад чинээр гэлэх болно. Ойлгож байна уу? Төрүүчийн эгэлсэн цагаасээ. Би. Ой би тэг одоо нар судлагын амьдрахын зөв юм уу? Амьдрахын зөв байлгүй яах юм бэ? Оо, тэгвэл нар судлагын хамт явах чий тэг бас 80 80 гэдэг юм гараад ирэх юм биш үү? Энэ тооч гээ би бас мэдгүй наа. Тат уу дараа сод одоо гарч ирэнгүүтэй заа юу яна би уцаа мартчихлаа юм хань чи битгий уурал яг тэр цэгээс ахаад ихлэх юм хард тийм ээ гэж хэлсэн шүү дээ энэ хоёр чи ярь зоргоороо гараад үгүй цаг хугацаа хойшлуул ухраахад аа цаа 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 хараа би зам яхо хац оо би чараа яна яарч чад уцаа мартчихжээ тэгэл мартаад үз яадаг юм тийм биз дээ зүгээрээ хараа миний уцаа байж байгаа юм чи болно шүү дээ Гэлц төсөлд туслах гэлц байж би нэрээ дээр дэлгүүр хийсч яваад тэгсэн чи надад энэ оролт их гоё харагдсан хайрд авсан ясна гоё харагдаж байна хаад идчихэв нөө чи хайртай бэлэг өгч байгаа юм аа ямар гоё юм бэ надад энэ оролт үнэхээр таалагдаж байна арай хайрны оролтыг давал 60 хүртэл зүүх л юм байна өнөө өнөө нэрээ би бит чи арай гоё арай аа Төсөө өдр төр очиж чи намайг хаашин ч битгий явуулаараа заа юу? За. Гэрэгтээсээ битгий салгаараа. Тэгвэл тэрвэр нэг бага амьсан ч өдгөрүүд байна гинэ. Аа? Тэрнээс гадна хайраа. Би чамайг төрсөн өдр төр очиж гад бүжгэл өрнө. Тэгээрээ. Ямар гоё харагдчихэ нэ. Юу гинэ? За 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 за. Хиттэй яриад байгаа би бас. А энэ дээрээс 80 яриад ах юм. 80? Тий. Оо. За би ч үл батараа дай хүрх юм байна да. Өө бүү бурхны орноос яриад байна. Аа маань яд. Хөө юу оролтгол юм дөө. Ой, гэч насаа. Хүн гэдэг амтэн өнгөрсөн үе рүүгээ очиад өөрөө өөрийгөө бас өшгөлмөр үе байдığım шүү. Хүний заяа тавилна, төрөг, хөвзэй хэнч хизээч өөрчлөгдөн шít. Хүн онох ёстой юм аанач, алдах ёстой юм алдаж, үзэх ёстой юм үзэж амьдралыг туулдаг байхгүй юу? Амдрал учсан тэр хайртынхаа хайрыг үргэж өнгөж зүлгэж хоёр өндөө итгэж хоёр өнийгээ хайрлаж амьд шиг сайхан амьд байдгүй юм да. Эдтэй хүмүүс минь амьдрах сайхан